Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2020 оны 4-р сарын 7-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн ажиллах хүчний шилжилт хөдөлгөөний тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хилэлцэх хэсэх асуудлыг Улсын хурл 2020 оны 12-р сарын 25-ны өдрийн чуулганы нэгдсэн хурлаар нар хилэлцэж анхны хилэлцүүлэгт бэлтгүүлэхээр байнгын хороонд шилжүүлсэн билээ. Ажиллах хүчний шилжилт хөдөлгөөний тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг байнгын хорооны болон чуулганы нэгдсэн хурлаанаар хилцүүлэх бэлтгэл хангах санал дүнгэлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулж ахлагчаар нь Улсын хурлын гишүүн Мөнхөөгийн оюун чимэг гишүүдээр Улсын хурлын гишүүн Баяр Сайхан, Сандаг Очир, Туван, Чин зэрэг нар ажиллалаа. Тус байнгын хороо 2021 оны 11-р сарын 16, 17-ны өдрийн хурлаанаараа дээрх хуулийн төслийн анхны хилцүүлгийг явуулж Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгэн тухай хуулийн 39-р зүйлд заасны дагуу хуулийн төслийг зүйл тус бүрээр нь хэлэллээ. Ажлын хэсгээс хуулийн төслийн үзэл баримтлалд нийцүүлэн ажилтан, ажил болгогч, олон улсын хөдөлмөрийн байгууллагын зөвлөмж, тооцоо судалгаанд үндэслэн зарчмын зөрүүтэй саналын томьёо олыг бэлтгэж байнгын хорооны хурлаанаар хилцүүллээ. Үүнд хуулийн төслийн үйлчлэх хүрээ, зохицуулах харилцааг тодорхойлголоо. Монгол Улсын нэгдэн орсон олон улсын хөдөлмөрийн байгууллагын 181-р конвенцэд нийцүүлэн зуучлуулагчаас аливаа төлбөр хурамж авахгүй байхаар тусглаа. Тусгай зөвшөөрөл авах хуулийн этгээдэд тавигдах нөхцөл шаардлагыг тодорхой болгож, төрийн үйлчлэгийг түргэн шуурхай хүргэх зорилгоор урьдчилан баталгаа олгох асуудлыг хассан. Зуучлуулагчид хохирол учруулсан тохиолдолд хохирлыг барагдуулах санхүүгийн чадамжтай байлгах зорилгоор зуучлагч компани өөрийн хөрөнгийн хэмжээг 300 сая төгрөг болгон нэмэгдүүллээ. Гадаад улсад суугаад дипломат төлөөлөгчийн газрын Монгол ажилтны хууль ёсны эрх ашиг сонирхлыг хамгаалахтай холбоотой зохицуулалтыг наривчлан тусгасан бөгөөд гадаад улсад хөлмөр эрхэлж байх хугацаанд эрсдэл учруулсан тохиолдолд дэмжлэг үзүүлэх зорилгоор хилийн чандад байгаа Монгол улсын иргэдэд туслах санд хөрөнгө хуваарлахаар тусглаа. Монгол ажилтны үр чадварыг сайжруулах дотоодын хөлмөрийн зах зээлийг хамгаалах зорилгоор гадаад ажилтнаар хөлмөр эрхлүүлсэн ажил олгогч гадаад ажилтны 30-аас доошгүй хувьтай тэнцэх бүртгэлтэй ажилгүй иргэнийг дагалтан сургах гэрээ байгуулан ажилуулах. Зарим салбарт гадаадад ажиллах ажилтан зуучлах үйл ажиллагаанд засгийн газраас хязгаарлалт тогтоож болохоор зохицууллаа. Захим засаглалыг нэвтрүүлэх зорилготой уйлдуулан тусгай зөвшөөрлийн үйлчлэгийг цахим систем ашиглан үзүүлэх зэрэг зохицуултыг шинээр тусглаа. Хуулийн төслийн анхны хилцүүлгийг явуулах үеэр Улсын хурлын гишүүн Ганбаатар хуулийн төсөл батлагдсанаар ажлын байрны оронтоо нэмэгдэх талаар Улсын хурлын гишүүн Жаргалмаа тус хуулийн төсөл нь мэрэгжлийн боловсрол сургалтын тухай хуультай хэрхэн уялдаж байгаа талаар Монгол Улсын иргэн гадаадад эзэмшсэн мэрэгжил ур чадвараа хэрхэн тогтоолгох талаар Улсын хурлын гишүүн Ануужин гадаад ажилтнаас сэтгцийн эрүүл мэнд, сэтгцийн эмгэгийн үзлэг оншлохоо авах зохицуултыг хуулийн төсөл тусгасан хэсэг талаар асууж хариулт авсан байна. Ажлын хэсгээс ажиллах хүчний шилжилт хөдөлгөөний тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлтөд холбогдуулан зарчмын зөрүүтэй 42 санал, найруулгын шинжтэй 3 санал болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдтэй холбогдуулан зарчмын зөрүүтэй 2 саналыг тус тус гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Байнгын хороо зарчмын зөрүүтэй саналын томьёолыг нэг бүрчилэн хилэлцсэн бөгөөд олонхын санал авсан зарчмын зөрүүтэй саналын томьёол болон хуулийн төслийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ ажиллах хүчний шилжилт хөдөлгөөний тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн ажиллах хүчний шилжилт хөдөлгөөний тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай ажиллах хүч гадаадад гаргах, гадаадаас ажиллах хүч мэрэгжилтэн авах тухай хуулийг хүчингүй болсон тооцох тухай зөвшөөрлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай улсын тэмдэгтийн хурамжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хөдөлмөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай боловсролын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, чөлөөт бүсийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлцсэн шийдвэрлэж өгөхийг хүсэе. Анхаарал тавьсан баярлалаа.